Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ. Сонгон FM дүүргийн 19-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1-р хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нуу байш хоороодын бүхдээ гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж гэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа бүтэх юм бол ер нь үйл дүрэн нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн 5-р хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэе. Энэ бас их сонирм штий. Юу юм бэ надад? Бүт штий. Энэ одоо ингээл манай эх орон дургаж байгаа тариан төрөв тийм ээ. Бид энэнийг өрчдөг штий. 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөсөн. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Баянгол дүүргийн 6-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Тийм тэрнээс биш одоод төр засаг маань тэгж харж үтсэнгүү, тэгсэнгүү, ингэсэнгүү гэж нэх ялархаж гомдод байхыг нэх боддгоо. Таны цаашдын зориг мөрөөдөл юу вэ? Зориг одоо хүний амьдрал бол байнга л одоо ахиж дэвшиж байх ёстой шүү дээ. Байнга л одоо тий жил жилээр л одоо өмнөх амжилтаа ахиулж одоо цар хүрээг улам л дээшлүүлж амьдрал ахуйч ус улам сайхан болж тэг явах хэвээр үүнийг бол хүм болгоно л одоо бодож байгаа шүү дээ. Таны одоо цаашдын зорилго юу вэ? Дараачийн алхам гэдэг юм уу те? Тийм. Ямар төвшин төрчих гэж бодож байна? Зорилго маань магадгүй одоо 50 хүнтэй 100 хүн ажилуулдаг юм сайхан ойдлын үйл төртэй яагаад болж болохгүй гэж те? Аха. Би одоо тэгэхэд энэ жижиг ажлын байраа өргөжүүлээд нэг тийм салон үндэсний хувцсны салон тол болоё гэж боддог доо тий. Тэр маань л ер нь хүсэл зорилго маань. Ер нь тэгэл явах явах ингээд тэрэндээ хүрэхин тулд та хөдөлмөрлөж лээ. Болно бүтнэ гэж зүтгэж байгаа шүү дээ. Одоо олон жил ингээд ойдл эрхэлчгэр байнгын үүсгүүлэгч гэдэг юм уу? А нөгөө нэг сэтгэл ханамж авсан одоо үүсгүүлэгч маань дахиад дараа дараагийнхаа найз нөхдөд хилдэг тий. А тэнд бодромаа гэдэг одоо хүүхэн бол одоо эсвэл маш сайхан эсэгдэг юм байна, маш сайхан ойдг юм байна гэхэл одоо ингээд ам дамжаал явж байгаа шүү дээ. Юу захиалга хэрэг ах уу? Ер нь захиалга ихтэй. Одоо нөгөө зайтай дүүрэг алсын дүүрэг тийм болохоор нөгөө одоо их наран газ толгоотоос энэ ханы материалаас гээд хүмүүс аягүйх зорж иргэлдээ нөгөө олон жил үйл ажиллагаа явуулсан учраас хүмүүс ингээд ам ам дамжаа цаашаа тэнд нэг тийм юм байдаг тэгээд ингээд атайхан хийж дим байлээ тэг тийм байлээ гэд ингээд яриад тийм юм бол байнгын үйлчлүүлэгч нар бол байгаа. Тийм. Ер нь тийм байнгын үйлчлүүлэгч нар дээрээ суурилж бид нар ч одоо үйл ажиллагаагаа авч явж байгаа шүү дээ бас. Тийм тийм. Одоо танаг бол бүхэл төрлийн хувцас гаргаж байна уу? За манайх ер нь үндэсний хувцас. Үндэсний хувцас дагнадаг. Тэгээ яг нөгөө хажуугаар нь нөгөө төмөр замын нөгөө нэг шар хамтаа зүйтэй шүү дээ. Тий, одоо нөгөө тусгай хэрэгцээний хувцас. Тий, тусгай хэрэгцээний хувцас. Тэрийг нэг хэсэг авч ойж ийсэн. Одоохондоо бас жоохон тасарчаад байгаа. Одоо бол нөгөө энийг 20 цэрмэр гэл янз бүрийн асуудал гарчаад тасарчаал байж байгаа. Тэрийг авч ойдаг. А дээрэс нь болохоор ажлын хувцас одоо нөгөө энэ хөдөө орон нутгаас орж ирж байгаа хүмүүс юуны нөгөө нэг уурхаануудын жижиг бичил уурхаануудын ажлын хувцсыг үе үе хаяа хаяада тийм цахил орж ирж ойдаг. Бас нэг оюулаад байдаг нэг хүн байдаг л та байнгын оюулдаг үйлчлэх хувцсыг нэг оюулдаг хүн байдаг. Тэр хувцснууд одоо нөгөө их ажил ороод ирэх үеэрээ тэгэл би нөгөө хүмүүсээ дуудаад ажиллал явдаг. Бас тодорхой хэмжээгээр үлрэлийн одоо шинэ чанартай хүмүүсийг ажлын байраар хангаж штэ тий ажил олгож штэ тий тэгэл явж энэ да ер нь тэгэл энэ мужиж гэхин энийг л нэг өргөжүүлж хэмсэн гэсэн нэг тийм бодол ер нь хүсэл мурдал бас байна байна тий байна. Таныг бас сонслолд одоо энэ хорооны иргэд бас ярьж байна. А манай энэ одоо болормаа ингээд маск ойод бас ингээд маск худалдаж авах боломжгүй ч гэдэг юм уу одоо тий хэцүү хүмүүст одоо гудамж нэгэд үнгүү тараажсэн гэдээ ярьжсэн л да. Тэгэхээр яагаад бас одоо маск хийж хүмүүст тараах болов уу тий? Бас чинь нийгмийн хариуцлагын үрэн тий бас их гоё юм хийсэн байна шүү дээ. Тэр болохоор би эхлээд бол ерөөсөн ингээд за маск оёод ингээд тараачий байдсан ядарсан хүмүүст гэж бодоогүй. Зүгээр өөрийнхөө хүүхдүүдэд маск хийж маск олдох болох нь эхлээд хүүхдүүдэд маск оёж гэсэн биз дээ. Эхлээд өөрийнхөө хүүхдүүдэд маск оёсан байхгүй юу? Аа зөв. Цагаан сараар яг маскгүй болчоод гарах гэдэг бол маск байдгүй. Тэгээд маск болчоо маск ууяад бариад нөгөө торонд хийлгүү ингээ бариад явж исэн байхгүй юу? Син ч хүмүүс зарах уу барих уу гэх. Нэг юм ядарсан хүн одоо нөгөө
хэцүү одоо. Одоо ингээд хог мог түгэл явдаг тийм хүмүүс. Тийм хүн надад харагдсан байхгүй би харсан. Тэг маскгүй явж исэн. Тэгэхээр би тэрнээсээ өгсөн байхгүй юу маск. Оо сайн байна уу та? Одоо ингээд энэ та энэ маскыг зөөрэй гэд би нэг тухайн үед би нэг 5-6 шиг л очиж явж исэн. Тэгээд тэрнээсээ би нэг 3 шиг нь өгсөн. 3 шиг нь нөгөө надад хэрэгтэй байгаа учраас хүүхдүүдэд мань хэрэгтэй байгаа учраас 3 шиг нь хэлээд өгсөн. Тэгээд энээсээ санаа аваад цагаан сарын дараанаас ер нь юу яа заавал энэ хороод гэжсэнээс тийм ээ хорооны эрэгдэт гэжсэнээс ер нь юм ядарсан боломжгүй гэр хоронгүй хүмүүст яад өгч болохгүй гэж бодоод энэ ханы материалын наатлаас ингээд алхаад л өөрөө ингэж алхаж явжгаал тиймэрхүү хүмүүс таарлаа. Тэгэл маскуд жоохон хэцүү хүмүүс тараагаад өгсөн. Тэр хүмүүсийн одоо хандлага ямар байсан? Тэр хүмүүс маш баярлж ирсэн нь яаж ирсэн? Гэхдээ хүнд нөгөө баярлж байгаас тэгэл илэрхийлж чаддгүй юм бэл. Тэ зөвөр баярлаа гэл ингээл нэг тийм гайхсан шинжтэй авч ирсэн. Ямар ч тэгэл аваа шууд зүүж гинөө тий. Аваа шуу. Гэхдээ нэг өвөө байсан, нэг настай өвөө л байсан л да сахалтай хүн байсан. Тэр хүмүүс маань болохоор ингээ хошигноод гэхдээ өвөө нь энэ сахлаара маск хийгээ явчихдээ штэ. Гэхдээ охиндоо маш их баярлалаа. Миний охины ажил үйлсэн үнэхээр энэ дэлгэрч авах болтугаа гэд нэг өвөө яг тийг шилжээсэн. Тэрнээс бусдаар болвол нэг баярлалаа тэглэнгэл гэсэн нэг тийм хүмүүс тэгж сэтгэлээ илэрхийлдэггүй юм бэлээ. Тийм. Яг дотор бол маш их баярлж байгаа. Тэгээд тэрийг л гаднаа илэрхийлж чадахгүй л байна л та өөрхий те. Аа манай нэвтрүүлэг хотын хөгжил хорооноос гэж байгаа тийм. Тэгэхээр а хот мэн мэдээч хэрийг одоо хороо хөгжих юм бол хот хөгжин дээ хот сайхан байна. А танаа одоо сонгой хайрхан дүүргийн 19 төр хороо бол бас өөр юм гэсэн онцлогтой хороо гэж штэ дан ерөөхдөө байшин хороо л байдгийн байна. А нийтэл 9 дүүрэг 173 хороо бол одоо өөр өөр юм гэсэн онцлогтой л байгаа л да. А танаа хорооны хувьд бол давуу зүйл их байна л та. Дан байшин хороо л тэгээ дээрээс нь бас олон сайхан одоо хуучны одоо үйлдвэрүүд ч гэдэг юм одоо албан байгууллага төр ихтэй тий бас л ингээл яг төвийн л хороо байхгүй юу. Тэр энэ утгаараа ер нь танаа хороонд сайхан амьдрах ямар нөхцөл бололцоо ер нь байдгийн за сүүлийн жилүүдэд бас танаа хороон дээр ямар сайхан одоо зүйлүүд хийгдв та энэ хороонд амьдрдэг хүний хувьд бас өөрөө сэтгэлээс хуваалцаач ямар сайхан бүтээн байгуулалтууд хийгдв. За би энэ хороондоо 2003 оноос хойш амьдарч байгаа. 16 7 жил амьдарсан байна. Тэгээ манай хороо чи их гоё штэ сайхан. Бүх юм нь ойр, бүх үйлчлэгэнд ойрхон автобусны альбиг явна. Сургууль цэцэрлэг одоо автобусны буудал гээл бүх хэрэгцээ, хүний хэрэгцээ юу л вэ тийм ээ? Бүх юм нь ойрхон их тийм яг энэ хөсөлт их төвлөрс их гоё хороо штэ манай 19 дугаар хороо чин. Тий, тэгээ манай энэ хороон дээр одоо нэлээх бүтээн байгуулалтууд явагдаж байгаа. А энэ одоо жишээлбэл уучрал гишүүний санаачлаар одоо энэ 62 дугаар сургуулийн өргөтгөл баригдаж байна. Цаа талд нэг их том эмнэлэг баригдаж байгаа штэ. Одоо нэг сонгоны хайрхан дүүргийн жишг эмнэлэг гээд маш том эмнэлэг баригдаж байгаа. Одоо энэ маань утгагүй ашиглалтанд орж байна. Тэгээд одоо тэгэл энэ хорооны засаг дарга ажилчид одоо ер нь л бүхэл энэ албан тушаалтнууд ер нь л их сэтгэлтэй ажилладаг штэ манай хорооныхан. Одоо жишээлбэл энэ хойдолт айгүй юм мат нэг юм шавар шаха болдог. Ингээ хүн явахад хэцүү. Ингээ машин хүн ингээ зэрэгцээд явхаар машин нөгөө хүн рүүгээ шавар шахагаа ингээ шавраа төсчүүлээд ингээ явдаг. Айгу хэцүү одоо 8B байрны хойд тал бол айгу хэцүүсэн шүү дээ. Тэрний яг хойд тал цэлмэг цогт төв хоёрын дунд тэр нэг зам тавьсан. Энэ урд тал руу бас шороо асгаж янзалсан. Ер нь их бүтээн байгуулалтууд их явагдаж байгаа. Үнг үзэм чинь их сайжирж байгаа ш та манай 19 дүгээр хороо ер нь сүүлийн жилүүд. Сэтгэл бол хангалуун байна. Хангалуун байна тийм. За эрх мэд үзэгчтэй хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг сонгоо хайрхан дүүргийн 19 дүгээр хорооноос бэлтгэн хөргөж байгаа. За 19 дүгээр хороондоо бас өндөр насныхаа тэтгүүртэй гараад амар жимэр сайхан амьдран сууж байгаа Дэмбрэл Давг. За мөн түүний гэргий Пагм гээд одоо хоёр сайхан буурлын дэ хүрэлцэн ирсэн байна. Ингээд та хоёр маань бас өөртөө танилцуулаач. Аа цэргийн хүмүүс байсан гэсэн тий. Тэгэхээр бас цэргийн албыг одоо бас хаана хаана одоо биелүүлж хааж байв. За мөн одоо энэ 19 төр хорооныхоо тухай. За хууч өрөөч ээ. За. За цэргийн албанд
30 жил болсоо. Энэ орондо толгойдын зэргийн анги одоо хууч 1922 Хөдөөрийн Баатар хорондо Бямба гэж дарахтай анги байлаа. За сүүлд нь Эрэнд одоо Илгээл давш зэргийн анги очсон. Тэнд одоо зөвлөлтийн мэжилтэнтэй, зөвлөлтийн байлгачтай, Илгээлийн эзэттэй одоо олон жил ажилласан да. Эрэнтийн бүтээн байгуулах одоо энэ зооны одоо Манлай хот Эрэнтийн байгуулахад ажилласан. Тэгээд зэргийн газар энэ 30 жил болоод тэгээд зэргийн төлөвтэй гарсан. Тэгээд одоо хүүхдээ хийж дагаад энэ оцтой эргэж ирээд энэ одоо 10 жил болж байна. За манай ороо бол одоо том ороо л доо. Энэ одоо сургуульт 10 жилтэй, эмлектэй, ах үйлчлэгэний болон бус удаа аж ахуйн нэгжүүдтэй одоо ийм ороо. Ороо маань сая одоо бас 2 болсон шүү дээ. 2 ороо болсон. Хүн ам ихтэй учраас 2 ороо боллоо. За хоронд маань бол одоо шинээр барилга башин байгуулагч хэм баригдж байна. Ялангуяа одоо их ордын гүшүүн Нямасрын учрлаа учраас сарашгаар одоо жишиг эмнэлэг Улаанбаатар хотын жишиг эмнэлэг одоо барьж байна. А 3 ээлжийн сургууль 2 ээлжтэй болж байна. Одоо шинэ 10 жилийн сургууль барьж байна. За тэгэхэд бусад одоо ах үйлчлэгэний болон өндөр насны эмзэг хүүхдүүдийн зориулсан цэцэрлэг эмнэлгүүд баригдж байна гэрн. За зам харгуй гээлжийн бол одоо ер нь бараг шидэгцсэн хоронд бол тий өрхи эмнэлэг өргөжин дэлсэн байртай болсон байна зассан ер нь хорооны өдрлгүүд одоо энэ тал дээр үл ихсэ ажилтг юм да гэрн. Манай ороо бол ер нь жижиг ороо л доо бараг үнцэндээ энэ манай шангажаар дөрвөн ч 350,000 үнтэй энэ дүүргөө манай ороо хөтөлдө 100,000 үнтэй ийм ороо л доо. Тэгээ энэ дээр нь жижиг шахуураа болоод ингээд ажиллаж байна. За тэнд ажиллаж байгаа нийгмийн даатгалын тэр эрүүл мэндийн за өшөөж одоо тэр хорооны албан хаагчид одоо байцаагч олон олон нийтийн улсууд тэр цагдаагийн байгууллага бүгд одоо хамтран гадны эзэмшттэй ингэж ажилладаг юм аа. За Пагм ихч бас өөрөө танилцуулаач тийм ээ. За би дам бавахта багм гэдэг тэг зэргийн байгууллагад одоо 31 жил ажиллаад итгүүртэ гарсан. А одоо өнөөдөр зэвсэг төвчний 99 жилийн ойн баярт баяр болж байгаа өдөр одоо нийт зэргийн байгууллагад барилгын зэрэг хамт ажиллаж исэн найд нөхөд ахмад дайчдаа хамт ажиллаж исэн анд найзуудаа энэ өдрийн одоо баярын мэндийг дэвшүүлье юуны өмнө. Энэ завшааныг ашиглаа тийм ээ. За би одоо энэ барилгын зэргийн 022 дугаар ингэж энэ манай одоо энэ дүүргийн энд байсан юм да хуучин. Энд байсан тэр Хорондоо Бямбагийн ангид одоо ажиллаж байсан хөдөө хариуцсан ахлахтойгооч барилгын материал энээр энэ ажлыг хийж ягаад 1979 онд Илгээлтэй эзнэр Эрдэнэ хотын бүтээн байгуулалтад 79 онд тэнд Илгээлтэр очиж одоо барилгын одоо зэргүүдтэйгээ офицеруудтайгаа ажиллаж байгаа тэнд ажиллаж барилгын зэргийн 110 дугаар ангид ард талын одоо албанд гал зоохны дасгын даргаар ажиллаж хагаад 91 онд одоо олон хүүхдээр дэтгүүртэй гарсан. Одоо манай барилгын зэрэг бол одоо ер нь их сайхан бүтээн байгуулалт хийдэг мундаг том одоо байгууллага байсан дөө. Ерөөсөө маш их олон нэмийг хийж гүйцэтгсэн. Одоо энэ Махкамнаты өргөтгөлөө Германы мэрэгжилтэнүүдтэй барьсан, галын типог барьсан, одоо энэ засгийн газрын өргөтгөл энтер дээр манай барилгын зэрэг бол одоо маш их ажиллаж гүйцэтгсэн. Улаанбаатар хотод нэлээд ажиллаг хийж ирсэн, зам харгуйг тавьж ирсэн. А Эрдэнэ дотод бол одоо ерөөсөө 1 дугаар микер гэдэг заваа 5 дугаар микер хүртэл одоо 5 одоо байрыг бол барьж одоо хүмүүсээ оруулж одоо ажилчдаа оруулж одоо орон сууцаар хангаж ирсэн. Одоо тэгээд бүтээн байгуулалтанд Эрдэнэ Гоокийн одоо тэр том бүтээн байгуулалтын барилгыг бол бүрэн одоо ашиглалтанд оруулсан. Тэгээд имлэг хэвсний үйлдвэр одоо бүх одоо тэндэлд юу л одоо хэрэгтэй байсан бүх юмыг цэцэрлэг зургуйл бүх юмыг бол барилгын зэрэг одоо гадаадын Оросын одоо мэрэгчлэгтэнүүдтэй Орос ах нартай гаа нээлж одоо бүх ажил гүйцэтгэж ирсэн те биднес.
А одоо бол яг готод ирээд өндөр настай дискүртэй гарч одоо гэртээ хүүхэд маллах ажил хийгээд одоо ингээд сууж байна да. А манай хороо бол одоо энэ манай энэ сонгон хайрхан дүүрэгч маш их олон хүнтэй юм олон хороотой байна. Одоо бас их хүн их ихтэй болохоор одоо хүн төвчөр гэцүү бас гэцүү үйдэг. Манай хороо бол ажил их сайтай, идам талбай, зам харгу одоо ер нь овоо тогжуулсан. Ням осрын учралдын хийсэн ажлууд маш их байгаа. Бид одоо баярлаж талархаж одоо явдаг. Сургууль гэтэл 3 ээлжээр гичээлж гисэн штэ одоо тэгэхэд 62 дугаар сургуулийг одоо 2 ээлжээр гичээлдэг болголоо. Одоо жишг энэ сайхан том имлэг одоо ашиглалтанд орох гэж байна одоо. Одоо иймэрхүү ажлуудыг ихээсэн. Тэгээд одоо энэ хойно бас нэлийн олон барилга марилга ажилтанд орсон байна лээ дээ. Сураг сонсон гоо тий. Салбарууд ямар хүний уучралтай хийсэн юмнууд зөндөө байгаа. Манай хороо бас нэлийн энэ гадна талын догчлт мөгчлт одоо норон сууцны гадна талын догчлт мөгчлтийг бол ер нь хүмүүстэйгээ нээж норон сууцны хүмүүс болон сөөхүүдтэйгээ нээж ер нь догчлт юуг бол сайхан хийж байгаа зам харгуй өнтрийг бол нэгэн зассан да. Хороо маань ажил үйлсэрийн бүр ер нь гайгүй л гэж боддог да. За. Тэгэхээр яг 3 жилийн өмнө бас хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ сонгон хайрхан дүүргийн 19-р хорооноос бэлтгэв үргэжсэн. За тэр үед бол яг бас их сонин одоо хувь тохиол байна л та. Өнөөдөр бол 2020 оны 3-р сарын 18-ны өдөр. Одоо эрт цэргийн баярын өдөр. Одоо тэг цэргийн албаа гэж тийм ээ одоо баярын өдөр. Яг 3 жилийн өмнө одоо ахтайгаа тэ бас ахаса гадна өшөө 3 хурандаа байсан. 4 хурандаатай бас ингээд хамт суугаад нэвтрүүлгээ бас энэ сонгон хайрхан дүүргийн 19-р хорооны тухай нэвтрүүлгийг хийжсэн бол өнөөдөр яг 3 жилийн дараа бас ингээд ахыхаа одоо гэрт нь одоо зочилж ирээд бас ингээд ахгүй амьдралтай танилцаад ингээд байж байгаа нь бас их сайхан байна. За үзэгчдээ хотын хөгжил хорооноос нэртэй нэвтрүүлэг маань сонгон хайрхан дүүргийн 19-р хорооноос хүрж байгаа. Ингээд 19-р хорооны бас цэргийн ахмад зүтгэлтэнгүүдтэй уулзж байна. Та бүхэн бас хорооныхоо тухай сайхан хууч хөөрөөч. Манай хороонд бол талбай нэлээ хангалттай байна гэж үздэг. Ялангуяа одоо хүүхдийн тоглоомын талбай бол хэд хэдэн сайхан тоглоомын талбай бий. Сайхан ажиллагаатай. Одоо бас тоглоомын талбай байгуулчмаар байшин хоорондын мэдгүү талбайнууд зөндөө байна. Энийг сайхан ашиглаж хороогоо ногоон байгууламжаар одоо цэцгэлүүлсэн юм сайхан хороо болох ийг л мөрөөдөж байна да. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Хос сайхан байх юм бол одоо тэгээд улс орон даяар одоо сайхан болно. Миний бодж явдаг юм манай хороонд энэ ажил төрөлгүй залуучууд мэсэр бас байгаад байдаг юм шиг байна. Байдیں۔ Ер нь бол өөрийн нүдээр харж яхад тэгээд яг ажил төрөлгүй болсод үе хөөх өдөр өнгөрөхийн тулд бас л нэгэд илүү хошоо эргүүлдэгтэй арих дар суугдаг иймэрхүү улсууд нэлээ байдгаа. Энд дээр жоохон сэсгэл эмзэлж явдгийг ер нь бол тийм. Энэ улсуудыг л одоо нажтай алавтай болмоор байгаа юм. Энэ хүмүүс өөрөөсөө одоо ар гэр одоо хороо дүүргээс анхаарат чи олон нийтийн ажил дайчлаад явуул одоо бид гэсэн өөрсдөө өгшилсэн гэж бодохгүй би одоо өөрөө энэ хорооныхоо төлөө бол иргэдийн спортын наадамд өөрөө тамирчин үнэлтэд би өөрөө залуугийн иргэдийн спортын наадамд бол одоо нэгэн хурим жил оролцож залуучуудаа оролцож сагсан бөмбөгийн төрөлд одоо би мөнгөн медаль хүртэл авж ирсэн. Дүүргийн аваргуулж ирсэн хорооны баг багийн хорооныхоо нэрийн өмнөс. Гэх мэтэр бид өөрсдөө олохгүй одоо би 55-6 өрчөөд өөрөө олохгүй ингээд явж яхад энэ залуучууд одоо юу хийж байна вэ? Яаж ан жоохон бодох хэрэгтэй байна л та. Асаа зурвас мод дээрээ одоо энэ юм хийсэн. Одоо ч хийхээр бэлдэж байгаа шиг байна манай хороо. За манай хороо бол 19-р хороо юм. 19 нэг штэй юм байна. Одоо тэр байцаагч, эсхийн байцаагч тэгэл зохион байгуулалт шиг 19 үнтэй мэл да. Тий, хороо 19, хүн 19. Ийм сони юм бас. Сони гоё бэлгэлттэй юм аа. Бэлгэлттэй таа байна. Манай уг нь чинь энэ Булган аймгийн одоо бугт халууны гаралтай хүн ээ. Оо зү. Тэгээ бугт халуун аав ээж нь болохоор одоо бүрэг хангай талын бас гаралттай ийм хүн дээ. Аа энэ дайчин чимбан хамтарч мижид орж хамтарч гэдэг хүн чинь манай энэ өвгний өвөг эцгийн өвөг эцэгтэй одоо төрсөн ахтай хоёрын хүүхэд юм байлээ. Өөх.
Ардан дайрчин гэж. Тийм байх, тийм байх. Ардан дайрчин гэж манай үгний өвөг эцэг байдгийн. Аа зөө. Аа манай үгний одоо аав нь болохоор дасран гэж хүн байсан, маарын хүн байсан. Аа тэрний аав нь болохоор ардан дайрчин гэж одоо дайрчин банкны хүрээнд одоо тэнд байж исэн тийм гөгшин байгаа. Одоо тэр хүний удам судрын хүн багнада. Аа манай үгний одоо тэр өвөг эцэг нь ханд банкны дочжээ. Ханд банкны дотсон чинь энэ тулгынх нь тайных нь гэж тулгнаас тамхи юуга тамхиа зохиод асаагаад байж л дээ. Та яасан сони хүн бэ гэ тайны гэр хүн энэ сайдын тулгнаас ингээд тамхи татдаг хүн байхгүй дээ. Та яагаад ингэж байна гэсэн. Ханд дорчиг дууд гэсэн баг. Оо за би дуудаад ирэх гэ. Нэг үн дээр өвгөн ирч таник дууд гэдэг энэ тулгнаас чинь тамхи асаагаад ах юм. Кисэн гинэ. Оо тэр дайч аах ирж иж орол орол гэсэн гэж байгаа юм. Тэгээ би хог дайч ингэ юм ди. Аа зөв. Тэгээ манай хог ч дайч гэдэг хог. Тэгээд одоо энэ хан таван ч нэг одоо бүгдээр хилмигдээд тэр үг эцэг нь бас хилмигдээд одоо ямар байдлаар битүүлэг байдлаар нас урсан бэ нэлий. Энэ энэ тэр нь одоо сайн яаж чадахгүй тэгээд ингээл бэжл үйдэн та бит хоёр энэ үг үндэс судалж барил тэгээд одоо чи юу хамд орч одоо Булган аймгийн Бугд сум ээ. Тий Бугд сум ээ. Аралтай гэж ярьдаг. Тий. Тий. Одоо хуу нас одоо цаазлуулсан Япон дорч гэж хуулсан байсан тэр одоо бас цаазлуулсан. Тий эх орон чүн шүү дээ ерөөсөө тий. Цаазлуулсан. Тэгээд одоо тэр манай энэний манай өвөг эцэг бас битүүлгээр лалуулсан юм шиг байна лээ лам хүн биш юм байна лээ. Тэгээд би одоо энэ өөрөө явж чадахгүй одоо энэ юуны газраас очиж тэр юм хүмүүс альгээ бас очиж юм энэ одоо олон байрлал болох уу яадаг уу гэж ингээд бодоо ярьж хэлж ярих. Аа тэгээд тэр чинь шүүгээд яавал бас гарч ирэх л бох таа. Тэгээд энэ хүн ганц хүү юм. Аа за. Тэгээд би одоо тэр миний ээж сая таны зураг амт тэр хүн. Аа тэр ээж байна. Ийм гоё хуучин дээр үчи ийм алга юмстэй байсан шүү дээ. Тэгээ би одоо өөрийнхөө зургийг тавьсан. Сурагч байсан, цэрэг байсан, оюутан байсан, матчин байсан. Тэгээд офицер болсон, тэр хаа нурд байсан гэд ээжээгээ тариулаад тавьсан. Тийм байх. Бүхэл цаг үеийг аа. Манай хань байгаа юм энэ саадах чинь. Тийм байх. За ингээд одоо нэг ийм болсон. Энэ нэг эдгээр нийлээд 9 сар хугацаатай их хэцэг энэ камера автараас олж энэ энд. Тийм байх, тийм байх. Ийм л учиртай юм да. Андрэв гэдэг сонитой юм яав. Одоо ингээ хүүхдүүдийн хүүхдүүд гээд одоо ингээ хүчгэнжин да. Энэ одоо залуу байна штэ. Хойно байсан зураг энэ бас гайгүй шиг залуу эрдэнэ дөнгөж очижсэн зураг хөрөг байна бас юм. Тэ. Ийм байдлын да энэ гэр бүлэрээ хүүхдүүдтэйгээ агуулсан зураг хаагсан бай. Ийм бай. Ахгүй тий ингээ. За ийм яваа сонитой. Байно. Тэгээд та хоёртой бас цэргийн баярын мэндийг хүргэе. Тэгээд насаараа одоо эх орныхаа бүтээн байгуулалтын төлөө одоо хүчин зүтгэж байсан ийм сайхан одоо буурлууд байна аа. За энэ телевизээ ашиглаад одоо хамт ажиллаж байсан. Намайг удирдах гэсэн болон удирдуулж байсан хамт олон энгийн цэргийн одоо бохомос тэгээд одоо Жижүү төвшний 99 жилийн он баярын мэндийг үргэж эрүүлэн хажиргал сайн сайхны хүсээрэё. За энэ ялдамд гэж одоо манай хамт олон байна энд. Манай орооны хамт олон, энэ дүүргийн хамт олон, одоо бүгд одоо таньдаг мэддэг, биенээ хүндэлдэг ийм сайхан хамт олон да. Мөн одоо Ориол телевизийн та ирсэн байна энэ манай. Тэгээ 18-ны өдөр одоо ирж битээрээ сурууж авдаг бол их сонин тохиолдол. Би үүнд одоо огшин ахна их баярлж байна аа. Одоо энэ тэг ингээд манай орооны ажил өшөө олом өөдөж өшөө сайн явж одоо 7 цагэр лээ. Тогчлолтой өшөө сайн хийж одоо гадуур одоо зөнд мэсэдэг яа шишил юу барьсан шүү дээ. Одоо сарвч тийм ээ. Сарвч. Тэгээ мод дэрсэн энийг өшөө сайхан болгож байх хэрэгтэй. Энэ үн дээр одоо хүч чадлаа хайраар бас гарь үе оруулсан оо. Хамтран ажиллана. Зав зөвлөгөө өгнө. Ингэж бодож байна ах надаа. Ийм байна да.
Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ. Сонгоо айхын дүүргийн 19 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1 дүүр хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нөө байш ороод юм гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7 дугаар хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж гэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа. Үтхэм болоод ер нь үлдэрэн нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн нутагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн 5 дугаар хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж. Энэ бас их сонирм биш үү? Юу юм бэ нада? Өмнөч шүү дээ. Энэ одоо ингээл манай эх орон дурж байгаа тариан төрөв тийм ээ. Бид энэнийг л үрчдэг юм. 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөсөн. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн нутагийн дугаарыг Баянгол дүүргийн 6 дугаар хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна.